Үгүй, одоо нэг хагараа сүйд болоод байгаа юм алга. За, одоогор бол нэр дэвшигч яг тодорхойлоогүй шүү дээ. Тэгэхдээ ер нь зүгээр зарчмын хувьд хууль дүрэм барьдаг хүн байгаасай гэж бодож байна. Хоёрдугаарт би ч одоо бас олон удаа хэлж байгаа, эсүүлтгүй гарахгүй байх. Ийм хүн байж ич бас Монгол улсын хөгжил, за энэ Монгол Ардын нам төрийн эрхийг барьж явах хугацаанд ард иргэдтэй амласан мөрийн хөтөлбөрийг биелүүлж чадах, энэ улс төрийн шийдвэрээ гаргаж чадах тийм хүн байгаасай гэж бодож байна. Түүнээс биш одоо ингээ нөхцөл байдал тааруулаад тодорхой шийдвэр гаргадаггүй ийм хүмүүс одоо байх юм бол бас их хэцүү. Ерөөсөө энэ Монгол төрийн зовлон чинь бас эсүүлтгүй болчихоод байгаа байхгүй. Энэ эсүүлтгүй чинь асуудлуудыг цөөрүүлдэггүй, томруулдаг. Харин тодорхой хэмжээний үйлдэл гаргаа явна гэдэг чинь асуудлыг шийдэхийн төлөө явна. Асуудлыг одоо тий гарсан шийдвэрээ бид нар буруу байвал зөвтгөөд явж болно. Эсвэл зөв байх юм бол тэрийг баталгаажуулаад явах бололцоо бүрддэг учраас ямар нэгэн байдлаар улс төрийн шийдвэр гаргах ийм эр зоригтой хүн байгаасай гэж нэгдүгээрт би хүсэж байгаа. Хоёрдугаарт за ер нь зүгээр одоо бас намын дарга, ерөнхий сайдаа болоосой гэж хүсэж байгаа. Тэгээд ер нь засгийн газрын бүтцийг цомхон авч явах. За, дээрээс нь төрийн өмчит компаниудыг буюу энэ хууль ухаан баялагаас яг иргэд бас бодитой өртдөг тэр нөхцөлийг бүрдүүлэх хууль эрх зүйн реформыг бас түүчээлж хийх ийм хүн байгаасай гэж одоо яг зарчмын хувьд бол хүсэж байгаа. За, тэрнээс биш одоо ерөнхий байдлаар мэдээж дүрэм журмыг барих гэдгийн цаана намын эв нэгдэл, улс орны одоо эрх ашгийг яг тэргүүн ээлжинд тавих энэ зарчмуудыг бас тодотгож би бас харж байгаа гэдэг зүйлээ бас энэ зарчмд хэлмээр байна. Засаг хуралдах түвшинд бол бас гишүүд бол зөрөлдөөнтэй зүйлүүд бол байсан. А гэхдээ бидэд бол нийтлэг байдлаараа Монгол улсын одоо эрх ашигын төлөө бол угаасаа зарчим нэгтэй байгаа. За, ер нь зүгээр одоо бас зарим талаараа бас энэ хэрэгжүүлэх арга хэмжээний одоо эрэмбэ тэстраа. За, эргээд яг хуу тодорхой энэ нөхцөл байдлууд дээр бас санал зөрөлдөж байгаа юмуд бол байгаа. А ер нь зүгээр анзаарч байгаа зүйл байгаа шүү дээ. Төсөв жишээр маталж байхад яг эрэмбэлээд орж ирэх хөрөнгө оруулалтуудаа шийдээгүй мөртлөө яг ингээд гадаа жагсаал болоод ирэхээр одоо багш нарын цалин нэмдэг ч юм уу, ингээ мөнгөний их усраа гаргаж ирээд ингээ яваад байгаа. Гэх зэрэг ийм зарчмын зүйлүүд дээр бол зөрүүтэй зүйлүүд байна. Гэхдээ яг хөө зүгээр эцсийн дүндээ ер нь одоо юу гэдэг цаашдаа Монгол улсын нийтлэг эрх ашигын төлөө зүтгэж чадах энэ зарчим дээр зогсож чадах хүн болоосой засгийн газрын бүтцийг цомхон байлгаасай. За, дээрээс нь энэ төрийн өмчит компанийн засаглалыг шийдээсэй гэж хүсэж байгаа. Би юу хэлэх гэж байна гэхээр Монгол Ардын нам бол Монгол улсын тусгаар тогтнолыг олж авчрах, бэхжүүлэх, олон улсад хүлээн зөвшөөрүүлэх, энэ тусгаар тогтнолын баталгаа болсон парламентын ардчилал шилжүүлэх энэ түүхэн үүргүүддээ дандаа манлайлж түүчээлж явсан. Энэ хариуцлагатай үүргийг одоо юу дутаж байна гэхээр нийгэм дэх тэр олон асуудлуудыг шийдэх эдийн засгийн тусгаар тогтнол хэрэгтэй. Энэ эдийн засгийн тусгаар тогтнол дээр ерөөсөө эсүүлтгүй гаргаж болохгүй. Нөхцөл байдал болон энэ гадаад дотоод нөхцөл байдлуудыг үнэлж байгаад тодорхой шийдвэрийг гаргаж яг урагшлахгүй бол бидэд хүлээх ямар ч бололцоогүй. За, өнөөдөр бол багш эмч нарын цалин ч гэдэг юм нэлээн төсөв дээр ачаалууд өгж байгаа учраас эх жилээс одоо бид эдийн ямар хүлээлт вэ гэхээр энэ хөрөнгө оруулалтуудыг татаж эдийн засгийн том агуулгатай улсын эдийн засгийг тэлэх, энэ тогтвортой байлгах, энэ чиглэл рүү явж чадах бодлого хэрэгтэй гэдэг нь угаасаа харагдаж байгаа. Тэгэхээр энийг хийж чадах л одоо хүн Монгол Ардын намын дарга болоосой энэ манлайллыг үзүүлээсэй яг ингэсэн тохиолдолд бол одоо ингээд шат шатандаа бидэд бас одоо дэмжиж явах ийм л одоо байр суурьтай байна.